Хятад хэлний сургалцдаа уйцаа сургуулиас зохион байгуулдаг эзэн заяа уран уншлаг яруу найргийн наадмын шилдэгүүд тодорлоо. Хөдөлмөрийн Баатар ардын уран зохиолч төрийн шагналт яруу найрагчийн нэрэмжит энэхүү тэмцээнийг сургуулийн Монгол хэл уран зохиолын танхимаас төгтөж жилдээ зохион байгуулж байгаа юм. Наадам нь сурагчдын яруу найраг шинтэн сонирхох уран унших шүлэг зохиох арьс чадварыг урамшуулан дэмжих эх орон яс заншил, түүх соёл, оюуны үнэт зүйлсээ эрхэмлэн дэдлэх, түүгээрээ бахархах үндэсний ухамсарын төлөвшлийг дэмжих, яруу найрагчийн уран бүтээлийг түгээн нэлэрүүлэх зорилготой. Энэ удаагийн тэмцээнийг баг дунд ахлах гэсэн насны ангиллаар явуулсан юм. Тэмцээнд нийслэлийн ерхий боловсролын 10 сургуулийн 30 гаруй сурагч өрсөлдлөө. Тэмцээнд эндвийн пүрэв дөржийн шүлэг яруу найрагаас сонгон уран яруу унших, бусад яруу найрагчдын эх орны сэдвч шүлэг яруу найрагаас сонгон унших, өгсөн сэдвийн дагуу шүлэг зохиох зэрэгэр шилдэгүүдийг шалгаруулсан юм. Тэмцээний ахлах насны ангилалд Уйцаа сургуулийн 11-р ангийн сурагч Мөрөн, дунд насны ангилалд Уйцаа сургуулийн 7-р ангийн сурагч Хулан, бага насны ангилалд Уйцаа сургуулийн 4-р ангийн сурагч Бямб гэрэл нар тэргүүлж алтан медаль, мөнгөн иш харнлын эзэд боллоо. Тэмцээний жилээс жилд өргөжин хүрээгээтэлж оролцогчдын идэх оролцоо өр чадвар улам сайжирч байгаа ч хүүхдүүд шүлэг сонгон уншихдаа цөөн тооны яруу найрагчийн бүтээлд дунд эргэлдэж, сэдвийн хувьд баг, тэрчлэн, уншиж байгаа арга техникийн хувьд цохилттой, тод чанга дугаар унших ёстой гэсэн ойлголттой байна. Гэтэл хүүхдүүд цохолоо өөр юм болгож дүрэ гарган зүрх сэтгэлээс ойлго мэдэрч бусдад хүргэхэд бэлтэх хэрэгтэй гэж шүүгчэд зөвлөж байлаа.